За, шинэ жилийн босгон дээр үндэсний үйлдвэрлэлээ дэмжихийн зорилгоор явж байгаа Монгол бэлэг энэ анийг Органик Монгол хөтөлбөрийн хөдөлгөөнийхэн дэмжиж байна. Өнөөдөр бид нар үндэсний хэрэглээг төлөвшүүлж, үндэсний үйлдвэрлэгчдэд дэмжиж, үндэсний бүтээгдэхүүнээ хэрэглэж эх орн маань хөгжин, бид ч өөрсдөө эрүүл саруул сайхан байна. Тэгэхээр энэ анийг улс цаашдаа улам хөрвүүлж, үндэснийхээ үйлдвэрлэгчдийг дэмжих, үндэснийхээ үйлдвэрлэгчдийг хямдрахт нь ч байна уу, нэг бол үндэсний үйлдвэрлэгчдийн худалдаа зарлахт нь бөөн бөөнөрөө очиж очирлж авдаг ийм сайхан сэтгэлгээтэй болёо. Ингэжээж бид нар хамтдаа хөгжих шүү гэдгийг уриалгамаар байна. Аяныг санаачилсан Органик Монгол хөдөлгөөнийхөө сайн дурын ажилтан ширхтээ болон бусад санаачилж байгаа дэмжиж байгаа бүх хүмүүс талархаж байна. Өнөөдөр Багрогийн бэлгийг хүлээж авлаа. Өөрөө бэлэг өгдөг хүн ч анх удаа бэлэг авсан чинь маш сэтгэл сайхан байна. Шинэ жилийнхаа барин ширээ чимэх Багрогийнхаа сайхан үндэсний ногоогоор хийсэн салаатыг авсандаа тун их баяртай байна. Тэгээд одоо энэ аяны хүрээнд өшөө бас сошиал ертөнцид бүх нийтийг уриалан дууддаг сэтгэлгээг нь өөрчлөлийг энэ хүмүүс зориулсан Органик Монгол үндэсний хөдөлгөөний маань одоо нэрэмжит төсөл одоо манай олон сайхан үйлдвэрлэгч нар гэдэг тэдний бүтээгдэхүүний цайны дээжийг бид бас бэлэг болгоо өгч байгаамаа. Тэгээд Монгол цайгаа хэрэглэж Монголдо эрүүл саруул сайхан амьдарцгаая гэж уриалмаар байна.